Улаанбаатар хот эрх сарын 5-ны дотор эрх оны дисвөө хилэлцэж батлах журамтай. Энэ дагуу өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нийслэлийн 2016 оны төсвийн цэслийн эхний хилцүүлгийг хийлээ. Нийслэл эрх оны дисвөө төртгөө 698.8 тэрбум төгрөг байхаар төсвийн цэслөө босруулжээ. Үүнээс 570 тэрбум төгрөгийг хот өрөө бүрдүүлнэ гэж тооцсноос 45.8 тэрбум төгрөгийг датвараас бүрдүүлэхээр төлөвлөсөн байх юм а. Татварын орлогыг жагсаавал цалин ус болон түүнтэй адилдахын орлогын албан татвараас 318.8 тэрбум, үл хөдлөх эд хөрөнгийн албан татвараас 37.6 тэрбум, газар ашиглалсны төлбөрөөс 89.8 тэрбум, ус ашиглалсны төлбөр болгож 3.5 тэрбум, хотын албан татвараас 10 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлнэ гэсэн урьдчилсан тооцоолыг гаргасан байна. Харин татварын бус орлого буюу хууль тогтоомж журмыг зөрчсөн биелүүлэг үнийг торгож 23 тэрбум төгрөгийн орлого олно. Мөн хотын эзэмшил автозам ашигласан төлбөр болгож 11.5 сая төгрөгийн орлогыг олж 2016 оны төсөвт төвлөрүүлэхээр болжээ. Нийслэлийн орон нутгийн нийт одоо орлогын хэмжээг 15 оны тоглоос өсгөж 135.7 тэрбум төгрөгөөр одоо өсгсөн тооцоо хийж байна. За үүнээс нийслэлийн шууд төсвийн орлого бол 106.5 тэрбум төгрөгөөр өснө. За зарлагыг бол дүнгээрээ бол 25.1 тэрбум төгрөгөөр бууруулж байгаа. За хөрөнгө оруулалтын хэмжээ бол өнгөрсөн жилийнхээс 28.3 тэрбумаар буугаад 203 тэрбум төгрөг болсон байна. 2015 оны төсөв 116 тэрбум төгрөгөөр тасарсан байхад 2016 оны төсвөө тэлж 698 тэрбум төгрөг байхаар төсвийн цэслээ орчсон намынхан боловсруулсан гэж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралдах Монгол Ардын намын бүлгийн шүүмжлэлд хандаж байна. Жишээлбэл өмнөх оноодод замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хувь зөрчсөн жолоочийг торгож 2-4 тэрбум төгрөгийг хүү торгуулийн орлого болгон олно гэж тооцдог байсан. Гэтэл энэ мөнгөндөө эргэжл 23 тэрбум төгрөг болтлоо нэмэгдсэн. Энэ бол иргэдийн нуруунд дээр өөр нэг ачаа шууд нэмсэнтэй ялгаагүй гэж Монгол Ардын намынхан тайлбарллаа. Мөн Батуул тэргүүтэд дарга нар өөрсдөө урсгал зарлаа буулгаагүй мөртөө иргэдээс авах татвар хэмжээг нэмсэн зэрэг эрх оны төсвийн төсөлд нүцтэй хандаж батлах шаардлагатайг анхааруулсан юм а. Хүү торгуулийн орлогыг одоо 23 тэрбум гэж оруулж байгаа. Хүү торгуулийн орлого гэдэг нь одоо өнөөдөр одоо нүү замын цагдаа, нийслэлийн цагдаа гэх мэтгийн захиргааны хариуцлага хүлээгээд торгуул төлж байгаа хэлбэрийн орлогыг хэлж байгаа юм. Энэ орлого өмнөх жилүүдэд за 2012 онд 4 тэрбум байсан. 2013 онд нэг 6 орчим тэрбум төгрөг болсон. За ингээд 13 оноос эхлээд шууд 18 тэрбум, 14 онд 19.5 тэрбум, одоо энэ 14 онд 23 тэрбум болж нэмэгдэж орж ирж байгаа юм зүйл нь. Энэ дээр бол бас Ардын намын бүлэг их гайхаж хүлээж авч байгаа. Ер нь альва улс хот иргэдээ тэр жилд нь хідэн төгрөгөөр яаж тарах вэ гэдгээ төлөвлөж орж ирж байгаа үйлдэл нь өөрөө буруу юм байнамаа гэдэг тал дээр бол бид бол анхаарч байгаа. Тэрийг орлогыг бол нээлттэй хайх орхигдуулах ёстой. Урсгал зардал чинь 160 тэрбум төгрөгөөр өссөн байна гэж байгаа байхгүй. Урсгал зардал гэдэг чинь өөрөө л одоо нэг өдөр тутмын гарч байгаа зардал шүү дээ. Өдөрлөгийн зардал. Цалин хөнлөө одоо энэ захиргааны оронтооны зардал. Тэр орно шүү. 16 оны төсвийн ерөнхий гүйцэтгэлийг харахаар энэ зардлыг бууруулж яах вэ гэдэг үзэхээр бууруулахгүй. Тэгсэн мөртлөө иргэдийн нөгөө хүү торгуулийн орлогоор зардлаа нөгөө хэлбэрлүүгээ орох гэж байна гэж ингэж одоо тоо нь бол хэлж байна. Харин их баригчдын зүгээс жил ирэх бүр хотын хүн амын тоо нэмэгдэж суурьшил тэлж байна. Иймээс хотынхаа иргэдэд наалдхуйц төсвийн төслөг боловсруулснаа тодтоглоо. Тухайлбал боловсролын чиглэлд оруулах хөрөнгө оруулалтыг багасгахгүй нэмэн ингэснээр ирэх онд шинээр 13 сургууль цэцэрлэгийн барилгыг нэмж орно. Харин улсын төсвөөс ирэх онодод концессийн гэрээгээр хийгдэх 72 сургууль цэцэрлэг барих газар дэд үтцийн асуудлыг хот хариуцаа их юм. Үнээс ирэх онд 30 орчим сургууль цэцэрлэгийн барилга барих газар дэд үтцийг шийдэж ажлыг эхлүүлнэ гэсэн дүр зөрөгтэй байгаа юм а. Хүн ам нь хотод төлрөөд ахарч хүн амын орлын албанаас тодорхой хэмжээг бас нэмэгдэх ёстой шүү дээ. А нөгөө тал ажилтаа болох байх ёстой. Хот тийм учраас бид нар хотод дээр энэ жил та бүхэн мэдж байгаа 15 тэрбумаар бид нар шинэ жил болгон нөгөө хөтөлбөр боловсруулж жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх за бас одоо хороо болгоноор одоо халам зэлийн одоо өдр бизнесийг дэмжих гэдэг юм. Иргэд бол одоо ямар ч байсан иргэд маань ажилтаа хөдөлмөртөө байх тэр нөхцөл боломжтойг өөрийнхөө боломжийн хэмжээнд бид нар төлөвлөж байгаа. Одоо замаасаа гадна дөрвөн том гүүрэн байгууламж. Би бүр нэрийн зохио хэлчмээр байна. Нэгдүгээрт бол замын цагдаагийн уулзвар бол үндсэндээ нарны гүүр шиг болно. Хоёрдугаар яармгийн гүүр хос болно. Гуравдугаар сонсголынгийн гүүр хос болно. Дөрөвдүгээр баян зүрхийн давчааны гүүр хос болно.
Тэгээ дөрвөн нөхөн гүүрэн байгууламжууд хийгдэн Алтай хотхон Дүнжин гарав. Гэхдээ сайн нөгөө Инх тайвныг гүүрний нугаар хийгдсэн. Дээр нь хамгийн том зам бол Налайх Баянзүрхийн төвчөөс Налайх хүртэл 17.7 км зам шинээр болон шинчилэн засагдана. Эрхэн төвлөрөх нийт орлогынхоо 200 тэрбум орчим төгрөгийг хотын бүтээн байгуулалт төвчлөлтэй ажил зориулна гэж төлөвлөжээ. Тухайлбал Налайх чиглэлийн 17 км автозамыг шинчилэн барина. Их Монгол Баян Монгол хороололт гудамж замыг засварлаж төгчүүлнэ. Мөн Нарантуул захын уулзвар дээгүүр 435 м урттай гүүр шинээр тавина. Сонсголын Яармаг чиглэлийн гүүрийг нэмж орин шинчилнэ. Үүнээс гадна орбитоос найрамдал хүртэлх замыг шинчилж барихаар төлөвлөжээ.